Өнгөрсөн онд манай улс жуулчдыг татах зорилгоор дэлхийн дахинд Welcome to Mongolia төлхөр үгийг ашиглаж байсан. За үр дүнд нь бид 2020 онд түүхэндээ анх удаагаа 650 мянган гаруй жуулчин хүлээн авсан байсан байдаг. За харин ирэх оноос Монгол улсыг дэлхийд сурталчлах төлхөр үгийг Go Mongolia нэрээр өөрчилж эх орноо дэлхийд сурталчлах экспорт нь нэмэгдүүлэхээр төлөвлөсөн байна. Монгол улс цаашид дан ганц аялал жуулчлалын салбараас сурталчлаа зогсохгүй, эдийн засаг, соёлын салбараас сурталчлахын тулд Монгол улсын нэгдсэн дүр төрх онцлог, мөн чанарыг илэрхийлэх брэнд төлхөр өгөхтэй болох шаардлага үүсжээ. Тиймээс салбарынх нь жил гаруй хугацаанд хийсэн судалгаанд үндэслэн соёлын болоод аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх, Монгол улсын талаарх эерэг сэтгэгдэл төрүүлэх үндэсний онцлог бүхий төр үгийг Go Mongolia байх тохиромжтой гэж үзсэн байна. 1.3 тэрбум долларын одоо борлуулалт хийж чадлаа. За 570 сая гаруй хүнд Монголд ирсэн хүмүүсийн контентууд, бичлэгнүүд бас тараагдаж, засагдаж чадлаа. Өөрөө Welcome to Mongolia маань ийм хоёр шатлалтай. Тэрний эхнийх нь Welcome to Mongolia, хоёр дахь нь бол Go Mongolia. Тэгэхээр бид нар бусад бүх сал халбаруудыг босгож ирэхтэй холбоо бүх асуудал шин сэргэлтийн бодлоготойгоо Go Mongolia үйлдэж байна гэж ойлгож байна гэсэн үг. Соёл урлагаар дамжуулан Монгол улсыг олон улсад хэрхэн сурчлан таниулах уу гэдэг төлөвлөгөө гаргаж ажиллаж байгаа. За үүний тод жишээнүүд бол одоо бид нэр олон улсад томоох үзэсгэлэнгүүд гаргаж байна. Уран бүтээлчд маань олон улсад очиж тоглолтуудыг хийж байна. Гэх мэт шим олон арга хэмжээнд хийж байгаа. Тэгэхээр энэ маань үргэлжлээд далуу далаадтай болоод явна гэсэн үг. Монгол улсыг олон улсад сурталчлах Go Mongolia төлхөр үг нь өөдөө тэмүүлэх Монгол хэмээх уриалга утгыг агуулжээ. Олон улсад Монголд зочилж шинийг мэдэр, Монголд очиж өөр хаанаас ч олохгүй шин боломжийг ол гэх мэт салбар салбарыг сурталчилж болох өргөн утга агуулгыг багтаасан энгийн мөртлөө хүчрэх төлхөр үг болно гэдгийг салбарынхан онцоллоо.